За байна, яар яар. Үгүй чи ээж рүү гүйгээд очиж байгаа юм уу бас? Үгүй эгүй, ээжинд очоогүй. Гэтэ хаана байгаа ээжинд л шүү дээ чи. Би юу гэж ээжинд очтээ? Ор жоохон байна байгаа биш. Үгүй би чамайг голын эрэг удахгүй гаргана гэж хэлсэн шүү дээ. Чи намайг тоодоггүй маа гэд намайг бас тэрэлж рүү аваад явчих. Эмэгтэй бай штэ наа чи. За яг штэ. Чи намайг тоохгүй маа гэд бас наашаа цаашаа сайхан ингээд зугаалуулчих. Эмэгтэй бас байна байна. Үгүй би каргогоо буулгах чи чамайг гол аваад оръё л гэж хэлсэн шүү дээ. Чи ямар сонин юм бэ? За бүтэн шөнөжингөө гадуур тэнлээ ханиа одоо хариад хүрээд ирээ. Харихгүй. Харихгүй харихгүй. Яаж аа? Эмэгтэй хүн л эр хүнд гомддог. Эр хүн гомддоггүй гэсэн юм байхгүй шүү дээ ханиа. За архи авч өгье хүрээд ир. Архи. Аа. Архи амаар давахгүй. Хоолоогоор давахгүй байна да. Бороо сороо байгаа. Бороо бол бороо биш. Миний чамд гомдсон гомдол шүү. Йоо Баазар байна. Машин тэрэг авч өгье. Тэгээд бас дээрэс нь чамайг бас таваа чинь голын эрэг мэрэг найз нөхдөд чинь зугаалуулъя, цэнгүүлье гэд би яриа л байгаа үсттэй. Машин авч өгье. Машин авч өгөөд яах вэ? Жолооч бол би байхгүй шүү дээ мэдж байгаа тий ханиа. Жолооч авч өгье тэгвэл хэлсэн шүү дээ. Анхнаасаа. Энийг бас гүйцэд хийж л да ханиа. Жолоочтой машин аваад өгвөл би унаа шүү дээ. Яасан эмэгтэй жолоочтой чи явуулдах гэж байгаа юм уу те? Чаа би эмэгтэй жолооч аваад өг гэж хэлсэн. Эрэгтэй жолооч л аваад өгчөөч. Өө чи чи бүр бисексуал болчоо юу те? За за. Амьтан ганшуу сургаж жолооч ураа авдаг юм уу? За муур нохой ч одоо хэдэн сарын дараа жолоо барьж сурах юм болоо? Хэн мэдэх вэ ханиа? За дальжнаа байвал чамайг Гуанжу руу бараанд явуулна шүү. Махыг чи идэнэ шүү. Гэрт зүгээр суулгахгүй шүү. Мэдэж гин үү хөөе? Чи ингээд дарамтлаад ах юм бол би чамайг ээждээ хэлнэ шүү. Өө хийлчих хөөе хилэн дээрээ 50 мөнгөө наа. Үгүй хэлнэ өө. Хилэн дээрээ 50 мөнгө ш надад бүр 100 төгрөг байна. За юу 100 төгрөг. Йой зайл зайл. 4 days later. Хөөе. Дараасаа хар шаар минь чи одоо 4 хоног утас муц чи холбогдохгүй хаагур дэмий явчтий. Тэр тэрэлж мэрэлж байгаа хүүхэнтэй хайшин. Тэр чигээрээ зайлаарай чи. Би тэрэлжээс ирсэн ээжидээ штэ ана. Ана. Хор дээрээ аваач. Ээж нь байгаа юм уу? Ээжид ээжид ирсэн чи Яасан? Баахан зэрлэг зуулгаал Өө бүр тэгсэн үү? Одоо Турцаа юу да? Тэгсэн хаал Бүр шөвийсэн боб борц шиг боб бор болцсон биш. Хаал бараг өгөө. Яасан миний хани? Хаал өгөөгүй хайна. Хурдан ирээд аваа хайна. И и и и. Тэр Тэгээ штэ би чамд хэлээд ах чинь гэр орондоо маяглалгүй аятайхан шүү хүүхд мөхтөө хараад зурагт мурагт телевизээ үзээд эвтэйхэн сууж гээд ах чинь юм бол гол оръё гол оръё агаар салхинд гаръя гэд. Гол ус нарийн цэний ямар энэ хүүхэн шүү муухай юм байна. Амар онгоцтой. Амар юм байна. Тэр чи юу авгаа юу? Тийм үү авгаа. Энэ яасан? Намайг гүчинд гээд ирсэн. Би тултаад өөрийгөө no би авгаатай. Ёстой мундаг миний харь. Ёстой мундаг амар бахарх чи. Одоо үе авгаа нараас айж ин хайна. Тэгээ тэгээ тэгээ. Ирээд Харин очоод авъя. Нэг Хадам ээж нь Гачуурт байдаг лагер дээр нүү? Ди ди байж. Очоод авъя. За за. Бүр тураад ицсэн байж тээ турж ицээд нүднээс гараад ч арайч дээр бас хүний ханийг бас ийм байлгаж болохгүй шүү дээ. Тий. Очоод авъя авъя хайрна ёстой нээрээ машины ч авч өгье заа юу. За. 570 авч өгье хайрна. За. Тий iPhone Pro Max 15 авах юм уу? Өө 16 удахгүй гарна штэ. Сар гарны дараа 16 Pro Max авах яа. Тий. За тэгээд миний өөрөө л мэд. За одоо очлоо. Өөр тэрээрээ..